Самбацонаа мдөгчлээ. Та бүхэндэ шинэ өглөөний мэндийг хүргэе. Та бүхэн масайхан амрацгаасан уу? Бүдрамтай өнөөдрийнхөө эзнээг хөлийн авцгаая. Тэгээ хамтдаа залбирая. Эзэн минь ээ, бид таны өмнө ирж байна. Бидний зөвшөөрч байгаа шинэ өглөөний төлөө таньдаа дахин баярлаа. Хард аав минь, энэ өглөө та бидэнд дахин ярих болтугай. Өөрийнхөө үнэмниг дахин айлх болтугай. Эзэн Есүс таны нэрээр гун залбирлаа. Аамен. Аман. За бүгд нэг хамтдаа Галатынмын 3 дугаар бүлгийн 13, 14-р хэсгийг өнөөдөр хүлэн авцгаая. Би та бүгд уншаад өгье. Христ бидний төлөө хараал болснороо биднийг хуулийн хараалаас цөлс юм. Учир нь модон дээр өлгөгдсөн хүн бүр харагдсан юм гэж бичигдсэн байдаг. Энийн Набархамын үрөлийг Христ Есүсээр харийн хүнд ирүүлхийн тулд юм аа. Инснээр бид итгэлээрээ сүнсний амлалтыг хүлэн авах юм аа гэж лээ. За энэ бол энэ лооныг турш бид нэрийн одоо бас хүлээж авч байгаа. Тэгээ Бурхан бол шууд арга Бурхан Хүмэн нэг бүрийн өөрийнх нь замналын дагуу шүүн. Хийсэн буруугийнхаа гин буруугийнхаа шиэтгэлийг өөр дагуурыг хүн өөрөө л хүртнэ. Бурхан яг тухайн хүн хэрхэн амьдсан бэ гэдгэрийг шүүн. Өөр гэж одоо хүлээж авч байгаа тийм. Тэгээр үүнээс талбаа тоогоор бидний гэ одоо авралын цорын ганц их суулж найдарвал эзэн Есүс Христ байгаа. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христ бидний үүрх ёстой гэсэн тэр гимнүглийн үр дагаврыг төлөөсөөг өөрөө төлсөн. Модон дээр дээр, залмаа дээр цавлагцсаноор өөрөөр хэлбэл юу ихээр бидний өмнөөс хараал болсон гэсэн үг. Бидний тэгээ бидэнд өгөгдсөн байсан, бидэнд бидний хүртсэн байсан тэр гимнүглийн хараалыг эзэн Есүс Христ залмаа дээр цавлагцсаноор өөрөө хүлээж авсан. Үүрсэн. За тэгэд энэ ямар очих таам байх гэхээр Авраамийн юулыг Христ Есүсээр хари ханд эриүүлэх ин тул юм аа гэжэлсэн. Өөрөөр хэлбэл зөвхөн Израильчуудад л одоо боломжтой байсан тэрхүү Бурхны юулыг эзэн Есүс Христийн загламаат зовлогцсон тэр энэ арын үйл хэрэгэс болж түүний нэрэнд итгэж байгаа харь үндэстнүүд хүртэл Авраамийн юулыг хүртэх боломжтой болсон гэж. Энэ утгаараа өнөддриг хүртэл дэлхий даяар эзэн Есүс Христийн нэрэнд итгэж байгаа зөвхөн Израиль биш өөр босод бүх үндэсний хүмүүс Авраамийн өв залгамжлагч Авраамийн үр удам Авраамийн төрөлийг хөртөгчнөр өр болж байгаа. Тэгэхээр итгэж аханд дүүлнэ ра. Монголчууд та бүхэндээ бас өнөөдөр яг энэ үгээр дамжуулан Ураилмарын та Есүс Христийн нэрэнд итгэж байвал танд ямар ч хараал байхгүй. Есүс Христийн нэрэнд итгсэн хүн нэг бүрт бүрт харин бурхны үрөл буюу Авраамийн үрөл оногдож байгаа. Авраамийн үр хөөхд байх те үр удам байх. Тэрхүү хов тавлан оногдчих байгаа. Тэгэхээр Ес Христний нэрэнд итгэсэн хер нэ ямар нэгэн хараалт байгаа юм шиг эсвэл ямар нэгэн хараалттай амдрълаар амьдрадаг юм шиг санагдаад байгаа бол байгаа... утара... бид тэгээ өөртөөхөө бодол санаа өөртөөхөө сэтгэлгээрөө дахиад нэг харах хэрэгтэй. Яг л тэр бичээстэр юу гэж хэлсэн бэхээр Христний нэрэнд итгэсэн хүнний бүрт ер нь бол юрол байгаа буюу тэрхүүнд мөнх ам байгаа. Тэгээд энэ утгаараа ингэснээр бид итгэлээрээ сүнслэг амьдлаг хүлээн авах юм ааж өөрөөлбөл ариун сүнсний бидэнд өгөгдсөн ариун сүнс өгөгдөх тэр хүм амлалтыг бид н хүлээн авсан. Тэгэхээр бид өөрсдөө өдр тутмынхаа итгэлийн амьдрал дээр ариун сүнсээр өдртуулс өдртууллах энэхүү боломж бололцоо бас нэг усэл бидэнд өгөгдсөн учраас бид өөрсдийнхөө гимнүгэлт байдласаа ирэх, ирэхийн тулд ариун сүнсээр хүчрэгчж ариун сүнсийг өөрийнхөө их сурц болгож амьдрахыг бурхан биднээс одоо хүсэж байна. Бас бурхан бидэнд энэхүү гайхалтай хөв завшааныг зөвшөөрсөн байна. Тэгээ бүгд өөрөө хараалын тухай те бодож санаж надад ямар нэгэн хараал байгаа одоо удам дамцсан хараал байгаа миний эцэг өвгөдийн хийсэн тэрхүү гимнүглийн хараал нь надд тер буусан надд тер ирсэн энийг тасцуулах ёстой энийг одоо те ямар нэгэн байдлаар зан үйл хийж чөлөөлөх ёстой гэж бодож байгаа л би та бүхэнд бичээсэр ятгахч байна үргэлбил та хийсэн нэрэнд итгэсэн бол танд ямар ч хараал байхгүй та ямар нэгэн хараал хараалас чөлөөлөгдөхийн тулд ямар нэгэн зан үйл хийх ямар шаардлага байхгүй Ягагт хэлэв ээзен Есүс Христ заглаваа дээр гим нүглийн хараалыг төгс тэг ялсан юм. Бас бидний өмнөс тэрхүү хараалыг үүрсэн юм аа. Аамин. Тэгэ бүгд өөрийн итгэлээрээ эргчлөөтөө бас чөлөөлөгдсөн амьдлаар амьдч чаддаг тийм хөө аа бас Есүсийг дуурайж нэгэн байж амьдцгаая. Хамтаа залбирая. Есүс ийзен таны өмнө ирж байна. Ээзен тэгэ бидний бодол санаа хийгээд зүр сэтгэлтих ийзен ямар нэгэн санаа зовнал эргэлзээ байвал ээзен бид яг одоо таний моторт өргөж хүүн. Яз үнэхээр бидний амьдралд болж бутггүй байгаа нөхцөл байдал хийгээд а сүрэг мөө бүхэл үйл явдлуудыг таны мотор таадаг. Ариун ааб минэ бид үнэхээр бас миний амьдралд ямар нэгэн хараал, ямар нэгэн муу зүйлэн үр давгор удамтамдсан ямар нэгэн сүрэг далтын хүч байгаа гэж итгэж ирсэн бол эзэм та биднийг очилаарай. Эзэм таны заглама дээр үйлцсэн ариун үйлсийг бид үнэхээр итгэлээрээ хүлээн авч тийхүү ариун сүнсийг хүлээн авсан учраас бидний амьдралд ямарч хараал байхгүй хэмээн тонхоглож байна. Та бидний өмнөөс хараал болж бидний үүрхэстэйсэн тэрхүү гмийн шитгэлийг өөр төрөө төгс үүрсэн учраас таньда баярлаа. Гариан аав мань эх өдрүүдэд эх он жилүүдэд энэ хоб... бүхий л өдр хоногуудад ирсэн. Таны нэг үсэл хийгээд таны ариун сүнсний хүч чадлаар амьдрхэд минь та туслаарай. Есүс Христийн нэрээр гүн залбрлаа. Аамен.